Daha rekor da hiç yavaş. Яраа. Заа их л хөө. Яа. За тэхлээл. За эхний хэлжэнд тэгэд намайг бол мэдж байгаа хүмүүс бүгдэрэг л багш байна. А ганц хоёр мэдэхгүй хүн багш байна. Тэрэнд нь өөрийгөө танилцуулчих. За намайг ангараг гэдэг. Я одоо энд BCIT-д хими инженерээр сурж байгаа. На тэгээд миний мэрэгжил бол яг зурагч бол биш л дээ. Зүгээр яг хоо миний хамгийн том сонирхол зураг авах дуртай. Зураг авах зургаараа ер нь бол олон цаг үзтмар 8 жил зураг авч явж байна уу. Тийм тэгээд олон туршлага бол байгаа. Гэхдээ мэрэгжил болгож арай явж чадаагүй байгаа. Яа. За өнөөдөр ингээд photography 101 тий хамгийн basic юмдыг надад өнөөдөр тайлбарлая. Тэгэхээр үндсэндээ бол зураг авахад ерөөсө 3 үндсэн юм байдаг. Тэр нь юу вэ гэхээр shutter speed, тэгээд aperture, тэгээд нөгөөх нь ISO гэж 3 юм байдаг. 3 үндсэн юм байдаг. Тэр 3 үндсэн юм дээр тулгуурлаад одоо өнгөтэй гарах одоо гэрэлтэй гарах уу, гэрэл муутай гарах уу гэдгийг шийддэг. Одоо энэ сая ярьсан нөгөө 3 элемент гэдээ байгаас exposure юм. Shutter speed-ийн монголоор бол ер нь бол хөшигний хурд гэж ярьдээ. ISO бол ер нь ISO-гоор нь хэлээ явчтыг. Aperture гэдэг нь бол ер нь бол нөгөө өрц гэж яВДэг. За тэгээд одоо энэ харж байгаа энэ зурган дээр болохоор энэ аль тал руугаа одоо гурвалж ингээд ийм юм үндсгэн дээр shutter speed, aperture ингээд ISO гурвал байгаа. Нэг нь өөрчлөгдөж хахад нөгөө хід нь ингээд дагаж өөрчлөгдөх ёстой байдаг. Яг гэрлийн тааруулахын тулд. Тэгээ одоо энэ дээр бол дэлгэрэнгүйгээр тайлбарлаа явчихна. Дараагийн слайдн дээр тайлбарлаа явчихна. За эхлээд хэдүүлээ shutter speed-с нь эхлэе те. Shutter speed нь юу вэ гэхээр ерөнхийдөө бол одоо энэ нэг хөшиг байдаг. Энэ аппаратн дээр за би та нарт одоо яг юугаар нь харуулчих те. Харуулчихвал илүү хүм болох бах те. Одоо энэ камерыг харж байгаа те. Харагдаж байна. Одоо энэ харж байгаа саяны харагдсан энэ дугарж байгаа энэ сап гэж дугарсан шүү дээ. Яа тэр бол нөгөө одоо энэ хөшигч нь ингээ хаагдж байна гэсэн үг багхгүй юу? Тэр хөшгөөрөө хөшгөө ихсэхийн тулд хэрвээ хөшг нь одоо энэ жишээн дээр ингээ харъя л та. Нэгийг 1000 тооны секундэд ингээ зурга авах юм бол тэр зөвхөн тэр моментийг л ингэж авдаг байгаа. Секундээр авах юм бол тэр нөгөө хөшгөнийг чинь хурд нь гэж багасгаж ирээд 2.5 секундын дараа хөшг нь ингэж хаагддаг байгаа. Тэр момент нь хоёр момент нь юугаараа ялгаатай вэ гэхээр нэг нь болохоор зөвхөн тэр моментийг хурдан авна гэсэн үг шүү дээ. Зургийг бол хурдан авна гэсэн үг. Тэр моментийг л авна. 2.5 секунд яадаг вэ гэхээр тэр 2.5 секундэд орж байгаа дүрс бичлэг нь 2.5 секунд одоо ингээд удаашруулж ингээд 2.5 секундын дараа тэр хөшиг нь хаагдна гэсэн. Тэр нь яаж байгаа гэхээр motion өгч байгаа, хөдөлгөөн оруулж өгч байгаа байхгүй тэр зурганда. Нэг одоо энэ тоогонд харагдж байгаас нэгийг 1000 хуваасны секунд гээд тэр нэгийг 1000 хуваасны секунд нь ихсэх тусам гэрэл баг орж ирнэ. Секундын 1 секунд, 2 секунд, 3 секунд байх тусам тэгнээс дээш байх тусам ихсэх тусам гэрэл нь
их орж ирнэ. Одоо энэ дээр бас харуулсан байл та. Зурган дээр бол одоо 30 секунд авсан байгаа байхгүй юу? 30 секундээр явчихвал хүмүүсүүд ингээ хөдөлгөөнтэй ингээ авсан байгаа. Зарим хүмүүсүүд нь тэнчэнэ зогсоо, зарим хүмүүсүүд нь ингээ яваад ингээ хөдөлгөөнтэй ингээ зураг нь хөдөлгөөнтэй авсан. Тэр зөвхөн моментиг авахтай биш. Зөвхөн бүх тэр хөдөлж байгаа бүгдийг ингээ энэ кадрт ингээ оруулаад ингээ юм зурцсан юм шиг гарч байгаа байхгүй юу? Та одоо энэ дээр яг ингээ хоёр жишээ бол юм байна. Энэ болохоор нөгөө Niagara Falls дээр авсан миний авсан зураг байгаа л та. Энэ дээр бол ингээ харуулж байгаа. Нэг хоос нь 20 секунд нь яаж авч ийн, 1.3 секунд нь яаж авч ийн гэдэг нь хоёрын ялгаа нь ингээс гарч ирж байгаа байхгүй. А нэг хот хуваасан секунд нь болохоор ерөөсөл тэр моментийг ингээ авчиж байгаа байхгүй. А 1.3 секунд нь болохоор урсж байгаа урсгалынх нь ингээ дагаад ингээ нэг тийм motion хийж хөдөлгөөнтэй болж үүж гаргаж өгч байгаа байхгүй. За саяных шиг хэлсэн шиг юу н shutter speed нь болохоор хоёр нөгөө үүрэгтэй байдаг. Нэг нь гэрлийн ихсэхт, нэгэнд нь гэрлийн багасгах. А тэгээд нөгөөх нь нэг моментэнд авах scroll motionтэй авах гэж хоёр байдаг. А тэгвэл aperture гэдэг нь болохоор яаж юу нэ гэхээр бас ялгаагүй aperture-ын тоон хэсэг тусам гэрэл баг орж ирнэ. А тоон багасгах тусам гэрэл их орж ирнэ. А бас нэг функц нь юу вэ гэхээр нөгөө фокусны функцтэй. А одоо энэ зурган дээр харагдаж байгаа шиг хэрэв 2.8-аар зураг авах юм бол 2.8-аар зураг авах юм бол одоо зөвхөн тэр обжектэн дээр фокуслаад бэкграунд нь нөгөө фокусгүй гардаг байхгүй юу? А F16-ыг ихсэх тусам яг одоо энэ зураг авах гэж байгаа юм оруулаад одоо обжект авах гэж байгаа обжектэд оруулаад наан байгаа обжектэнд ороод бас цаана байгаа обжектэнд ингээд давхар орж ирдэг байхгүй юу? Ерөнхийдөө бол нэг ясандаа хэрвээ цаад байгаа обжект цаана байгаа обжектэд харуулахын тулд F-ийг хэсэх нь хэрвээ оруулах шаардлагагүй гэх юм бол зөвхөн тэр хүн дээрэл фокусаа тааруулах гэх юм бол тэрийг одоо F-ээ багасгах хэрэгтэй байхгүй юу? А тэгэд мэдээж тэрийг бас нөгөө гэрлээ харах хэрэгтэй. Гэрлэн дээр яаж юм гэрлэн болж ийнү болохгүй юу гэдгийг нь бас харах хэрэгтэй байгаа. Тэрийг яаж хардггүй гэхээр за би танарт одоо энэ аппарат дээр харуулъя тий. Я. Эн дээр харагдаж байгаа бах тий. Харагдахгүй. Харагдахгүй. Чиний background чинь тэгэлээ. Оо, virtual background нь яваад байна. Оо, за очих. Тэрийн тгэл болиулчих бай. Я. Одоо тэнцээ нэг гүүгээд байгаа нэг метр байгааз. Метр харагдаж байгааз. Хөдлөөд байгааз. Тийм ээ. Тэр 0 гээд 1 гээд 2 гээд ингээд хасуурууга нэмгэрүүгөө ороод ингээд хөдлөөд байгааз. А гэрлийг яаж тохируулж байгаагаа мэдэх яаж мэдэх вэ гэхээр ерөнхийдөө бол гэрлийг бол тэр 0 буюу 1-с 1 0 2-ийн хооронд л хавааж хэвчээ яг энэ хөдлөөд байгаа энэ метрийн. А тэгжээж одоо энэ нөгөө зурганд зурга гэрэлтэй авч ийн үү гэрэлгүй авч ийн үү гэдэг нь мэдэх боломжтой. Бүр хит их одоо хасах гурлуугаа ач хэд юм те. Эсвэл нэмэх гурлуугаа орох юм бол нэмэх гурлуугаа орж ийнэ гэдэг нь гэрэл их байна гэсэн үг. Хасах гурлуугаа орж ийнэ гэдэг нь гэрэл бага байна гэсэн. Тэгээд тэрийг нь харж агаад
нөгөө ер нь ерөнхийдөө зургийг авахтаа ер нь 0 тагаа ойрхон тэр нөгөө хөдлөөд байгаа метрийн аяц тавих нь дараа нь янзлахч гэсэн хэрэгтэй үү. За одоо энэ зурган дээр болохоор ингээд aperture-г ингээд яг ингээд юугаар нь харуулсан байгааз. Aperture-ийн хэсэг тусам цаад background-ийнх нь focus нь илүү их гарч ирж байгааз. Aperture бага байх тусам ерөөсө цаад background нь ингээд blurry одоо юм харагдахгүй болж байна гэсэн үг л дээ. Энэ жишээн дээр бол ингээд ингэж харагдаж байгаа. Одоо энэ болохоор би яг энэ зүгээр юу in presentation зориулаа нэг зураг авцсан байгаа. Одоо энэ дээр 1.8 та ингээд авцсан байхад цаад background нь ингээд ер нь л бараг л харагдахгүй шахуугаас F4 болоод ирэх юм ингээд арай нэг цаана одоо юу байгаа нь харагдаж ер нь мэдэгдэж эхэлж байгаа. Ингээд ихсэг тусам 7.1 болох тусам илүү их цаад background нь мэдэгдэж одоо юу байгаа нь мэдэгдэв. Ингээд тэгээд ингээд жишээн дээр F14, F17, F22 гэхээр 22 дээр бол бараг л фокустай юм шиг харагдаж байгаа. Гэхдээ яг нөгөө object-ын дээр фокус өгж байгаа шиг цаана бол яг тэгж фокустай гарахгүй л тэ. Гэхдээ ерөнхийдөө бол яг цаана юу байгаа вэ гэдэг нь мэдэгдчих хэвээр. За ISO гэж бас нэг функц байдаг. Тэр нь юу вэ гэхээр ерөөсөө ISO нэг л функцтэй. Тэр нь болохоор одоо гаднаас орж ирж байгаа гэрлийн мэдрэмжийг ихсэгдэг тэмэл функцтэй. Гэхдээ тэглээгээд гаднаас орж ирж байгаа гэрлийн мэдрэмжийг ихсэгчий гэж ISO-гийн нэмээд бас байж болохгүй л те. Тэгээ энэ нөгөө зургийнхан нөгөө чанарт нь аягүйх нөлөөлдөй. ISO-го ер нь бол голцоо багал байгуул ер нь бол зүгээр. За нэг өдөр одоо гадаа зураг авах гэж бол нэг 500-аас доош. Дотор зураг авах гэж бол бас ISO-го жоохон бас нэмээд өгчүүл бас болно. 800-аас ер нь 1000-ын хооронд. Тэгээд шүнийн зураг авах гэж байна уу, дотор авах гэж байна уу, тэрнээсээ хамаарал бас ISO нэмэлтэй. За одоо энэ дээр жишээ нь харагдсан байгаа л да. Одоо ISO-гийн бага байгаа зураг, ISO-гийн их байгаа зураг хоёрын чанарын ялгаа нь ингэж гарч ирж байгаа. ISO бага байх тусам ер нь одоо энэ нөгөө noise гэж хэлдэг л да. Нэг нь бол noise багтай, нөгөөх нь noise ихтэй. Энэ noise ихтэй байгаа зургийг ер нь бол янзлахад их хэцүү үү дээ дараа нь. Тэгэхээр ингээд зургандныхын чанарт нь их нөлөөлдөг. За дараагийн жишээн дээр бас ялгаагүй ингэж харагдсан. Ер нь нэг ISO 100 дээр ингээд тавьсан байхад ийм чанарын хувьд ингэж гарч ирнэ. Ихсэх тосом ингээд нэг тоосон зэрэг үүсчих юм шиг нэг тийм үүсэт байгаа зургандаар нь. За энэ дээр бас ингэж бас нэг жишээ харуулж байгаа. 50000 байх тусан 50000 та нөгөөх нь 100 та. Ер нь ISO-гийн ер нь бол багал байвал зургийн чанарт нь их сайн гэсэн үг. Их байх тусмаа муу л гэсэн үг л та. Гэхдээ ямар нөхцөл яаж зураг авах гэж байгаасаа шалтгаална. Шүн одоо нөгөө од гарагс окторгийн тэнгэрийн зураг авах гэж байгаа бол ISO бол өндөр авах хэвээр. Өндөр байлгах хэвээр. Ягаад гэхээр тэр нөгөө тэр тэнгэрт байгаа нэг жохоо нэг гэрэл тусч байгаа нэг гэрлийг сайн мэдэрж явахын тулд нөгөө ISO-гийн нэмжээч нөгөө мэдрэмжийн гэрлийнх нь мэдрэмжийн ихсэх хэвээр байдаг. Гэхдээ зурганд бол чанарт бол нөлөөлнө л дээ. Гэхдээ тэр нь бас нөгөө програмаар бас чанарын дээшлүүлж болдгий. Нөгөө picture stacking гэж хийж болдог байхгүй. Picture stacking гэдэг нь болохоор ерөөсө олон зургийг авсан зургнуудын ингээд програм тэгээд нийлүүлчихдэг. Тэгэхээр яг хуу чанар нь илүү болдог юм л та. Гэхдээ биднэрт бол тийм одоо яг гар дээрэ барьж байгаа юм дээр бол ер нь бол ISO гэдэг нь
газар гадаа нөхцөлд авах гэж байгаа тохиолдолд бол ер нь 500-аас үл хэтрүүлээд хийг 500 дотроо эсвэл тэрнээс доошоо л байвал зургийнхын чанарт их зүг хэрсэн. Тэгээд ер нь үндсэндээ л ерөөсөө ийм л гурван юм байдаг. Тэр гурван юмдыг тааруулж одоо тэр нөгөө метрийнхэн хөдлөөд байгаа тэр метрийнхэн зураг нөгөө 0-д найждаг гэдэг шиг тэгж л зургийг авах хэрэгтэй. За. Асуух асуулт байна. Од гаргийг яаг гинэ? Од гаргийг үү? Од гаргийг яс. Гэтэ одоо тэр нэг shutter speed дээр аавна гэдэг байгаа шүү дээ. Секунтын их болгож авахын тулд бас нөгөө нэг тэр чинь ингээд удаан хугацаагаар ингээд зураг дарж байгаа болохоор бас хөдөлгөөнгүй байх хэрэгтэй мэт лээ те. Ер нь бол тий. Хэрвээ нөгөө шүний зураг shutter speed-ээ багасгаж авах гэж бол хөлн дээр тавьж эсвэл ямар нэгэн юм дээр тавьж нөгөө хөдөлгөөнгүй байх зорилготой. Хэрвээ хөдөлчихвэл юм бол аппарат хөдөлчих юм бол тэр хөдөлгөөний чинь бас давхар авчдаг байхгүй юу? Аа. Тий. Баярлаа. Их сайхан хичээл боллоо. Надад нэг асуулт байна. Энэ shutter speed-ийг нь 3 секунд, 4 секундээр тавьж байгаад одоо тэнгэрээ одны зургийг хад од харахад нөгөө нэг харвж байгаа од нэг сүүл үсгээд харвж байгаа юм шиг тийм зураг гарна гэсэн үг үү те? Тэгнь. Аа, зөвч. Гоё юм. Тэгнь гэсэн. Тий, одоо од гаргасан зураг авах гэж байгаа бол бас нөгөө нэг юм дээр бас анхаарах хэрэгтэй дэг. Нөгөө дэлхийн хөдөлгөөнийг бас анхаарах хэрэгтэй дэг. Хитрхи их удаан одоо 30 секундээр тавиад од авах гэж байгаа бол нөгөө 30 секундын дотор чинь нөгөө дэлхий чинь хөдлөөд ингээд нэг зурцсан юм шиг гардаг хөх нөгөө од чинь. Тэрийг яадаг вэ гэхээр нэг юу зүгээр нэг математикийн аргаар нэг боддог нэг тийм бодлого шиг юм байт энэ зүгээр энэ нэг дурангийнхан миллиметрийнхэн юугийн 500 хувач. Тэгэхээр яг хэдэн секундэд хэдэн секундээр aperture байлгаа юу shutter speed хэдэн секунд байлгах вэ гэдэг нь гараад ирдэг байхгүй юу? Одоо жишээлбэл 50 мм-ийн дуран чи хэрэглэлээ гэж бодоход 50 мм-ийн дуранга 500 дугаачаар юу хэдэн 500 юу 500-а 50 мм-ийн дуран 50 мм-ийнхаа юунд хуваачаар хэдэн секунд одоо shutter speed-ээ байлгах вэ гэдэг нь гараад ирдэг байхгүй юу? А тэгээд нөгөө дурангийнхан бас нөгөө хэмжээнээсээ хамаарна л да. 200 мм бол тэгээд илүү бага л секундээр аав гэсэн. А бага мм-тэй байх юм бол их секундээр аав гэсэн. Тэгэхээр ер нь их мм-тэй дуран сайн гэсэн үг үү? Үгүй. А тэр нь бол яг чиний өөрийн чинь юунаас хамаарна л да. Яг чи ямар юу сонирхолтой одоо байгалийн зураг авах сонирхолтой юм уу хүний одоо портрет зураг авах сонирхолтой юм уу тэрнээсээ хамаарна аппаратныхын үгүй аппаратны чанар юу дурангийнхын чанарыг бас нэг юугаар хэмжиж болно Canon дээр одоо би болохоор Canon-ыг хэрэглэдэг байхгүй юу Canon-ыхын дур нь болохоор дуран дээр юм гээд бүслүүртэй байдаг. Бүслүүртэй байдаг. За зөвөр би та нарт одоо үзүүлэх бүслүүр нь яадаг вэ гэхээр бүслүүр нь ямар очтой гэхээр одоо ингээд энэ ингээд бүслүүр нь ингээд улаан бүслүүртэй гэж яддаг байхгүй юу? Энэ улаан бүслүүртэй ерөнхийдөө Canon-ы энэ дурангууд их сайн байдаг. А бас нэг хэмжээний яаж тодорхойл чандрын яс яаж тодорхойл гэхээр нэг F одоо би нөгөө яриадсэн шүү дээ нөгөө F aperture F 2.8 гэж яриад байсан шүү дээ тийм яриадсэн тэр нь болохоор нөгөө screen share-ээ унтраад ч өөрийгөө томруулчихвал хүмүүсээ харах юм шиг өрчс гэсэн юм шүү дээ тийм юу гэдэл нь юу лээ тэр F ч screen share-д сайн stop аа за
Одоо яаж вэ? Болж байна. Одоо болж байна. Одоо энэ дэр нь болохоор энэ чандрын яа гэх вэ? Энэ дэр бас чандрын бас мэдэж болно. А дур нь ер нь бол F нь бага байх тусам ер нь чанар нь бас гарч ирдээ. А яагаад гэхээр одоо энэ жишээлбэл дуран 2.8 байлаа гэж бодоход энэ 2.8-аас доош буухгүй гэсэн. А дээшгээ F 32 хүртэл явна. А доошгоо 2.8-аас бол доошгоо л явахгүй. А гэхдээ нөгөө 1.2 моёртой F 1.2 моёртой дурангууд чинь болохоор 1.2-оос эхлээд F 32 хүртэл явна гэсэн үг байхгүй юу? Тэрнээсээ хамаараад энэ чинь F нь багасах тусмаа сайн болох юм тий, үнтэй болох юм. Ер нь бол үнтэй бол болж эхэлнэ. А гэхдээ баг болоё гэдэг үнтэй байна гэсэн бас үг биш л дээ. Нөгөө Canon-ы хямдхан дуунгууч байгаа. Тэр чинь баг байхаараа нөгөө нэг портрет шиг илүү сайн. Тий, одоо фокус сайн ингээд нэг юм дээр юу яхаал юм байл тий. А тэгээд нөгөө гэрэл оруулах нь сайн гэсэн багхгүй юу? 2.1.2-тэй дуран чинь гэрэл их оруулна. 2.8-тэй дурангаас илүү их гэрэл оруулна гэсэн үг байхгүй юу? Минийх болохоор F нь хамгийн доороо 4 руу яваад дээшгээ 22 л бол явж байна. Тий. Зүгээр юу таахгүй юу? Олимпиастай. Тэгэхээр аа за. Тэгэл одоо тэгэхээр одоо энэ дээр таарсан зургийг авах гэсэн үг тий. О яг юу вэн зураг авахд F-н дээр бол нэг тийм чанар бол зургийн чанар бол ерөөсөө буурахгүй. Үй ангаргаа ийм байж тээ. Одоо энэ аппарат нь өөрөө яг F-н дөрв дээр очиод байгаа мөртлөө камерын одоо юу линзийн одоо чинийх шиг ийм амар линз штэ одоо сайн линз F-н 2.8-тэй хийхээр энэ сеттингс нь өөрчлөгдөхгүй үсттэй. Өөрчлөгдчих юм. Тэгээд юм шүү. Уго энэ тэр settings чинь ерөөсөө дурандаа хамааралтай. Аппаратын хамааралтай биш. Аа тийм. Аа дуран F2.8-тай л бол чиний юун дээр чинь аппарат дээр чинь 2.8-тай л гарч ирнэ. Тэгвэл зулаа их ч болохоор линзээ сайн линзээр сольж болох юм шүү дээ. Тэгэхээр аппаратандаа биш юм байна шүү дээ. Тий, аппаратандаа бол биш. Тийм ээ, тий. Аппарат чинь бол зөвхөн нөгөө зургийн чинь процесс их а тэгээ нөгөө пиксел нөгөө мегапиксел нь энэ л хамааралтай түүнээс юун дээр бол ISO MISO тэрэн дээр мэдрэмж оо шүнийн зураг авах мэдрэмж илэр дээрээ л байдیں۔ А голцоо гол чанар нь ер нь бол дурандаа байдیں۔ Би дандаа хатаа дээр авсаар агаад одоо харин нэг өөр юм дээр авч ирсэн зүгээр дандаа л авто тэгэл хүүхдүүдийн зурагч бүх юмыг л авчин тэгээд ороо дээр тавьчихаар тэгээд одоо ч юм тэр чин одоо тэгээд апч рүү зэн өөрөө тааруулаад авчиж байгаа зү мэдээж тий тэр чин бол тий тий үгүй ер нь бол зургийг авахта ер нь manual дээр одоо саяны миний хийсэн нөгөө 3 хийсэн юм байгаа штэ SAR speed ISO you aperture тэр гурыг л нөгөө яг 0 дээр л авчихвал яг л болж ийн гэсэн үг байхгүй юу? За одоо би ингээд би тэгт ингээд яг ойлгоод зөндөө үдсэн мөртөө яг ингээд авах гэхээр ингээд blank авчих чинь одоо ингээд гадаа өдөр амар нартай байлаа гэж бодъё. Ингээд зураг ингээд авахаар ингээд нүур харанхуу гарчдаг шүү дээ. Тэгээ хүмүүсийн нүур. Тэр одоо за яг тэрэн дээр би яг жишээлбэл юугаа өөрчлөх ёстой гэсэн үг үү? Одоо хэрвээ гороол ингээд юм шиг. Гороол нүсээр харна тоглоом шиг байна. Хамгийн амархан одоо тэгэнгүүт залхуураа тэгээд заримдаа ингээд байраа өөрчлөхөөр гайр гарчтээ. Тэгээд би одоо аим тэрэндээ л одоо хамгийн амархан дандаа гардаг алдаа бол одоо миний тийм ахгүй гэ. Хар нүүр нь харанхуу гарчдаг. Аа чи ерөөсөө нарны өөдөөс хар зогсч л ахуулах. Амьдрал гарч нүднүүд ингээд анигаад ингээд нэг юм хийх гэж байгаа байхгүй яа. Тэгээд юм бол байгалийн зэрэг гэрэлчин бол яг нарны өдрөөс л харж болох юм биш үү? Тэгээд нарны өдрөөс харж болох юм гарах гэдэг байгаа байхгүй яа. Тэгэхээр яах вэ? Одоо яг тэрэн дээр одоо би юугаа өөрчлөх вэ? Одоо тэрэн дээр хэрвээ яг нар бас хаанаас өдөр гэсэн тий?
Тийм өдөр. Өдөр өдөр зураг авах гэж байгаа бол тийм. За өдөр хэрвээ зураг авах гэж байгаа бол ISO-го ер нь бол хамгийн бага дээр тавина. А aperture f өдөр авж байгаа юм чинь за дөрөв дээрээ байхад болно доо. А гол юм дээрээ болохоор нөгөө shutter speed дээрээ л ажиллаад эхэлжүүл. Shutter speed-ээ ихсэхгүйгээр багасгана. Тэгээ тэр чинь яг нөгөө нэг 0-оо заахгүй бол яах вэ? Бас тийм төгөл байдаг л юм шүү дээ. Бага. А тэрийгээ тэгэл авж аваад за нэгээс хитрэхгүй бол ер нь бол гайгүй дээ. Нэгээс хитрчих юм бол бас хэр тех гэрэлтэй болоод нөгөө нэг цагааны white balance нь ихчих дээ бохгүй. Тэ ISO-го багасгаал, F-ийг багасгаал яг гадаа ингээл авах гэсэн чинь одоо нөгөө нэг shutter speed-ээ ингээд өөрчилж байгаа шүү дээ. Тэнгүүтлээ. Яг ингээд ихсээ гэсэн чинь ингээд 0-оо ингээд баланслаад байж тээ. Тэнгүүт одоо гар дээр юм хөдөлгөөнтэй чи одоо яад гэнтэйгдгүй. Тэнгүүт ингээд хөдөлгөөнтэй тэр чинь ингээд амар хэцүү юм биш үү? Яг 0-ыг одоо 0-оос 1-ийн хооронд бүгдийг нь аваачихын тулд заримдаа бас тэр нэгээсээ хитрсэн ирнэ гайгүй зур гарах тохиол бас бэд юм шиг тий. Бага. Гэхдээ яг янзлахад дараа нь юу ахад л их зүг юм байдیں۔ А хэрвээ тийм бол хэрвээ жоохон ингээд shutter speed-ээ ингээд ихсэхэд багасхад ингээд баг 0 дээр ингээд очиад ивэл ISO-го жоохон хэвч. Тэгэхээр яг энэ 3-аа л ерөөсөө л өөрчлөлттэй юм л тээ. Тэгээд энэ 3-аа ингээд харавал хэрвээ одоо чи гар дээрээ зураг ингээд авах гэж штэ тий. Тэгсэн чинь бүр ингээд гар дээрээ зураг авах гэж байсан чинь нөгөө хөдөлгөөн нь ихсээд одоо чи гар дээрээ зураг авах гэж байгаа бол ер нь бол нэгийг хуваахтай 200-тай л ер нь тэрнээс дээш байвал их зүгээр тэгжээж нөгөө зураг чинь хөдөлгөөнгүй гарах хэрэгтэй байхгүй. А тэрнээс доошлоод эхлэнгүүт чинь бусад нөгөө юмнуудаа харж эхлэх байхгүй юу? А за F чинь бол хамгийн дээдлэн хамгийн доотл нь 4 байлаа гэж бодоход тэрнээс доошоо бол боохгүй штэ. А тэгэнгүүт чинь нөгөө өөр юм нь болохоор ISO-го хөдөлгөж эхлэх хэрэгтэй байхгүй юу? ISO-го за энэ ISO-го ингээ хөдөлгөөд эхэлчих. Тэгэнгүүт чинь нөгөө метр чинь ингээ хөдлөөд эхэлнэ. ISO нэг юм уу хоёр ингээл за 300 дээр байлаа гэхэд 4 500 600 дээр ингээд тавьчих нь шүү мэд чи амар хөдөлж ирэх амар сенситив болж ирэх. Гэтэ одоо ингээд F чин багасгаар чин өөр юм нэг портрет зураг болох гэдэг шүү нэг юм ингээд амар фокуслаад шүү дээ. Тэрийгээ бас ингээд өөрчилж болох юм шүү. Заавал ч одоо нэг юм ингээд аа тэрхүү чин тэр шин нөгөө гэрэл дутаад байна гэсэн үг шүү дээ. Одоо нөгөө shutter speed чин багасгаж байна. А тэгэнгүү чинь F-э ихсэж чинь ихсэхэр чинь бүр гэрэлгүй болж байгаа гэсэн үг байхгүй юу? Бүр гэрэл энэ хоёр чинь ингээд нэг хоёр тийш ингээд салаад байна гэсэн үг байхгүй юу? Нэг зөв рүү ингээд явах хэвээр. А хэд чинь хоёр тийшгээ ингээд эсэргээр яваад байгаа байхгүй юу? А тэгэхин нөгөө ISO-го л оролдох нь юм уу зөв л тоо. Хэрвээ F чинь 4 байлаа гэж бодоход 4 чинь хамгийн бага дээрээ байлаа гэж бодоход нөгөө shutter speed чинь бага байвал нөгөө боломжгүй байвал бүр багасгах боломжгүй хэрэв гар дээр авч байгаа бол тэгэх юм бол ISO ордож F нь багасгах тусмаа гэрэлсээ орно гэлөө багас. Үгүй. F нь багасгах тусам гэрэлсээ орно. F нь ихсэх тусам гэрэл бага орно. Бага орох. Тий. За. Хэрнийг би бас яг л зулаагчтай адилхан төрлөлттэй байлтай. Яг ингээд аваад яг за одоо энийг ингэж сайн ингэж аван гэж явах бол бас би одоо ингээд хичээд суугаад яг ойлгосон юм шиг үүртэй. Яг ингээд гараад авахаараа ингээд мартчихын тэгэл. Тэгээд оролцоод гэдэг. Тэгэхээр одоо би ингээд шинэл за би ингээд хөдөлгөөнтэй одоо за хүүхдийн зураг авъя гэхээр эхлээд би аппарата шарыг дээр aperture дээр тааруулж байгаа shutter-ийн солихгүй лүү shutter дээр тавьж байгаа aperture-ийн солих юм уу? Эхлээд бол миний ойлсноор одоо би тайлбарлачих уу? За. Зүг бойлгоч аагүй юу? За. За одоо ингэ хөдөлгөөнтэй зураг авах чинь гээд shutter speed-ээ болохоор амар багасгах хэвээр тий. Одоо ингэ хурдан авахын тулд одоо ингэ өшөө хурдан авахын тулд а тэрийг аль болох одоо нэгийг хуваах нь одоо хід битэн тий. 500 ч юм уу болгонгуудаа эхлээд болох хэрэгтэй байна. Яагаад гэхээр хөдөлгөөнтэй зураг авч байгаа. А тэнгүүлээ дараа нь ISO-гоо ингэж хөдөлгөж ингэж үтсэж агаад нөгөө 0-оос
нэг миг ингэж тааруулж байгаа. Тий, тий. Тэгж байгаа л авах хэрэгтэй юм байна. Зөв. Зөв. Аа. Тэгэхээр ойлшгүй. F бас F чинь бол яг хуу ер нь бол 4 байвал хэрэв хамгийн бага дээр F чинь 4 байвал ер нь л 4 дээрэл авчих нь ер нь бол зүгээр. 4 байгаад зүгээр. Одоо шүний зураг авах чад уу? А хүний зураг авчихвал би үгүй шүний зураг дээр тавьж байгаа. Тэрийг aperture яаж вэ? Depth нөгөө нэг focus сайлан гэсэн үг шүү дээ. F4 бол хэрвээ таних F4 дээр л хамгийн бага нь байдаг бол F4 дээр л байж байгаа нь ерөн зүгээр. Тэрийг next үртэй өөрчлөөд байх нэг тэрийг next үртэй орлоод авах шаардлагагүй дээ. Гол нь яг яагаад орддөг вэ гэхээр одоо ингээ олон хүмүүсүүд ингээ заримдаа нэг амар олон групп хүмүүсийн зураг авах шаардлагатай болдог шүү дээ. А тэгэхгүй нэг хойно нэг хүмүүсүүд ингээ зогсчихдээ шүү дээ. А тэгэхгүй чи нөгөө урд байгаа хүн дээр фокус хүмүүд хамгийн F багасгаад урд байгаа хүн дээр фокус хүн хойно байгаа хүмүүсүүд нь фокус руу орчдог байхгүй. А за тэгхийн тулд нөгөө F ихсгээд а тэгээд нөгөө I-сого ихсгээд а тэгээ хэрэв хөл дээр тавих гэж бол шар спидээ багасгаж болно. Жохон багасгаж болно. Тэгээд тэрэн дээр ингээд тааруулж байгаа тэгээд а тэгэхгүй чи нөгөө цаана байгаа хүмүүс чинь фокустай гарна. Фокус их чухал та. Хэрвээ фокусгүй гарах чиг зураг фокусгүй гарах юм бол ямар ч янзлах боломж байдгүй. Харин тийм. А одоо жишээ нэг ганц юм нэг баримжаа авах гэдэг байхгүй. Одоо яг энэ shutter speed гэдэг байгаа шүү дээ. Тэрэн дээр баримжаа яг нэг юм байхгүй бол болохгүй болчиход энэ чинь амар нэгээс баг 1000 нэгийг 1000 хуваасан ч шиг тэгснэ дээшээ 30 секунд ч шиг. Тэгээ яг энэ чинь яг гол яг нэг бидний чинь хөвчлэн нэг ингээл нэг зогсоож байгаа л авдаг шүү дээ. За тэр нь яг одоо жишээ нь хитэг хуваасан юу гэдэг лээ. Тийм стандарт гэж уудаг байдаггүй. Голын нь бас нэг ингээд нэг юм тэрэн дээр нэг жоохон юм нэг баримжаа авахгүй бол тэрийг ингээ өөрчилчихэнгүүт ч гэдэм үү одоо сайн болчихлоо. Талаа ингээд ярьчих гээд байна. Яг нь тэрэн дээр хэрэг нөгөө орчноос хамаарна. Ирээ чи нөгөө гэр дотор өрөө дотор авах гэж байгаа бол айсыг бол нэмж өгөхтэй. А тэгээд F багсгах үүсттэй. А тэгээд ер нь бол аль болох гэрэлтэй гарахыг бодсон шүү дээ. Өрөн дотор байдаг учраас нөгөө гэрэл багтай байдаг учраас нөгөө аль болох юмнуудыг багсгаж юу ихсгэж, I-сгоо ихсгэж, shutter speed-ээ жоохон багсгаад F-ийг гэсэн жоохон болж өгөл боломжтой бол багсгаад, боломжгүй бол тэгээд нөгөө хөлн дээр тавьж зурга шаардлагатай. Тэгээ. Түүнээс бол одоо гадаа зураг авах гэж бол тийм байх хэвээр. Тэдээс 10 секундын хооронд тийм байх хэвээр. Тийм стандарт бол байхгүй. А гэхдээ бол гадаа авах гэж бол нөгөө дотор авч байгаас хамаагүй гэрэлтэй байна. А гэрэлтэй гэдэг учраас нөгөө шар спид нь нэгийг 500 скол байлгаад тэгээд F 4-тэй байлгаад I-сго багасгах. Shutter speed чинь гэрлэнд нөлөөлт юм уу? Нөлөөлнө. Shutter speed. Яагаад нөө хурдан авахар чинь гэрлүү гарна гэж тий. Тий. Хурдан ингээд авахар чинь нөгөө гэрэл багтаа гарна. Бага. Удаан ингээд авах тусам гэрэл их орж ирэх байхгүй. Тэр нөгөө сенсор л чинь гэрэл тийш ингээд сенсор чи ажиллаад гэрэл ингээд ороод тийш тэгэшээс ингээд ороод. Тэгээд яг секунд дуусан гууд ингээд хаагдчихдаг байхгүй. Надад нэг асуулт байна. Shutter speed 1 секунд дээр тавьж хагаад хүний нүрийг авсан чинь яг тэр 1 секундын дотор хүн нүдээ анивчаад буцаагаад нээсэн байгаа. Тэгэнгүүт зурган дээр тэр хүний нүд анивчтай гарах уу, нэлттэй гарах уу? Нэлттэй гарна. Нэлттэй гарах уу? Тэрэн дээр би хараа бодохдоо тэр нэг яг тэр 1 секундын хугацаанд болж байгаа бүхэл үйл явдлыг нь авна гэж бодоод байгаа шүү дээ. Ер нь бол тийм. Гэхдээ ер нь бол яг харахад бол нэг тийм тэр нээлттэй нээлтгүй. Ингээд нэг тийм цаана нэг тийм одоо юу юм бэ? Нэг юм нэг тийм сүнсэн дүрс. Тийм, сүнсэн дүрстэй нэг тийм болно гэсэн үг байхгүй юу? Аа. Тий. Тэр хөдөлгөөн. Тэр харин миний нөө нэг яриад та тэр shutter speed
чим болохоор ингээд штэ. Одоо ингээд хүний нүүр ахгүй, одоо хүн зүгээр зогсооцсон байна штэ. Тэнгүү тэрнийхэн хортыг 1 секунд гэдэг чинь их их болчихж байгаа штэ. Ер нь бол их хэмжээтэй болчихно гэсэн үг. Тий, секунд нь бол их байна. Их байна гэсэн үг штэ, тэ. Чи хөдөлгөөнгүй байгаа зураг штэ, тэ. Хүн хөдөлгөөнгүй ингээд зогсооцсон ч юм уу, тэ. Тэнгүү тэрний яг ерөнхий яг нэг тийм нэг юу хийд байх хэвчтэй нэг 200 байх хэвчтэй юм уу нэг хуваах нь 200 байх хэвчтэй юм а хэрүү хүн хүний одоо портрет зураг гар дээр авах гэж байгаа лоо тий гар дээрээ одоо ингээд хүмүүс ингээд зогсоогоод одоо ингээд засаагаад авна штэ тэр нь яг нэг дундаж нэг одоо юу нэ тий ер нь бол 200 200 байх хэвчтэй юм уу тий ер нь бол 200 байгуул их зүгээр а тий тэрнээсээ жоохон ингээд хөдөлгөөнтэй бол юу ягаал те өшөө ингээд нэмэл те 200 нэмэл а тэгэл явах юм байна тийм үү тий а хэрэг хөдөлгөөнгүй одоо одоо нөгөө барилга барилгын зураг ч гэдэг юм тий шүнийн зураг барилгын зураг тийм их юмыг нөгөө хөдөлгдгүй юмнуудыг хөлөн дээрээ тавьж агаад ингээд их секундээр одоо 5 секунд 10 секунд 15 секундээр ав тэр барилга ч юм бол хөдлөхгүй шүү дээ чи аппаратаас хөдлөхгүй бол тэр барилга ч хөдлөхгүй учраас гэрэлтэй гарах боломжтой. Өөр дараа нь яхаж байгаа. Одоо дараад нь дахиад одоо энэ талаар 2 дугаар хичээл гэж хийхгүй эсвэл одоо одоо практик гэж яхаа одоо яг тэрийг бол яг одоохондоо төлөвлөөгөө байгаа л та. Би нөгөө яг нөгөө хичээл ихтэй байгаа учраас яг юуач төлөвлөж бол амжаагүй л байна л та. Гэтэ дараагийн юм дээр бол арай илүү дэлгэрэнгүй нөгөө юм ярих л болох. Одоо яг гар дээр ямар тохиргоо хийж шүнийн зураг авал яаж тохируулах уу? Гэчих юм уу те. Сквад өөр функцүүдийн одоо white balance-ийн функцийг яаж тохируулах вэ гэдэг юм уу? Тэм өөр одоо ямар аппарат хэрэглүүл зүгээр л ч гэдэг юм уу тиймэрхүү юм дээр бас ярил болох л бах гол нь нөгөө завл байхгүй байлаа л да зав их хэцүү байна дараад нь юу ямар юм шүү дээ чинь уулзаж яг практик дээр заалгуул бас арай ер нь харин уг нь бол тэгвэл их сайн яг одоо ингээд камер аваад чиж байгаа болж бол зүгээр тэгээд хүмүүс өөрөөр камертай тэгээд ковид дуусах гэдэг одоо ер хэдэн бүх эвентүүдэд уулзч байгаа тийм ялангуяа энэ нөгөө зургийн эвентүүд бол ингээд амбаг өөрөө тайлбарлаж үзүүлээд өөрсдөө бас ингээд зургийг авч үзүүл бас хэрэгтэй байна тийм. За тэгээд дараагийн уулт тэгвэл юун дээрээ тэгвэл бүгд шинийн нэг зураг дарсан өдрийн нэг зураг дарсан тийм. Тэгж бодож шээ. Хэрүү одоо нөгөө зурга авчаад зурган дээр чинь нэгээ нөгөө юунууд нь байдаг аахгүй юу? Бүх нөгөө мэдээлэлүүд одоо чи ингээд shutter speed-ийн нэгээр авсан байна. F-ийн тэрүүгээр авсан байна. ISO-ийн нэрүүгээр авсан байна. Авсан зурган дээр чинь бүх мэдээлэлүүд нь ингээд байж тээ. Аа. Тий. Тэгээ дараагийн хичээл дээр тэр мэдээллийг камер дээрээс харна гэсэн үг. Эсвэл зүгээр камераас компьютер руу оруулсан байхад бас харж болно гэсэн үг. Тэр мэдээллийг. Тэр яг сейвсэн зурган дээр чинь юу тэр функцүүд юунууд нь мэдээллүүд нь байж идэх байхгүй юу? Одоо нөгөө шууд нөгөө баруун конобо дараал инфо гэл тээ. Тэр чинь гэдэг нөгөө нэг RAW билүү. Тэрүүгээр авсан тохиолдол байдаг гэс тээ. Үгүй үгүй. Аа тэгвэл JPEG гэж лөө тэрүүгээр авчингууд байх уу бас тий? Бага. Байдгаа. Тэр мэдээлэл нь бол байгаа. Аа тэр RAW гэдэг чинь бол өөр нөгөө зургийнхын формат нь өөр нөгөө дараа нь янзлахад нөгөө илүү хөрөмжтэй л үү. Окей. Canon 6TI гэдэг тэр ямар шиг камер вэ? Тэр зүгээр яг сонирхчийн хувьд бол их зүгээр камер. Гэхдээ арай жоохон нөгөө бусад сонирхч камеруудыг одоо арай жоохон сул талтай гэх юм уу? Ягаад гэхээр нөгөө хэмжээнийхэн хувьд их том байдیں۔ Тэгээд сенсор нь арай бага, хүлээж авах нь арай, зургийг хүлээж авах нь арай бага байдیں۔ Энэ нөгөө Sony-гийн жижигэн камерууд байгаа штэ.
600 хэд ч гэдэг үлээ дээ. 600 300 6000 хэд ч үлээ 2000 хэд ч үлээ. Нэг тиймэрхүү камер жижиг камер жижигэн камер тедрийх айгүй сайн авд ш тэр камер зургийг айгүй шарп авд те. Мегапикселэн ч гэсэн айгүй өндөр. Зарим нь 24 мөрөвтэй. Миний жишээлбэл энэ бол мэрэгжлийн камер мөртлөө миний чинь 22 штт. Тэгээ юу гараа илүү байна тэгвэл тэр Sony Interest. За брэнд гэж хэлэхээс илүү аппаратныхан тэр нөгөө гэрлийг мэдрэх мэдрэмж сенсор нь илүү үүдээ. Sony-ийн ялангуяа нөгөө шүнийн зураг гэдэр авахд мэдрэмжтэй зураг. Гэрлийг их сайн мэдэрч зураг, sharp зураг авдаг. Тэр Sony-гоос идэв нэг Canon нь одоо таныг одоо камер одоо тий 60i энэ төр Sony-гоос илүү тал нь байна. Одоо таны ярианд дээрээс ер нь Sony бол зүгээр юм аа гэсэн бодолтой олчлаа шүү дээ. Тий. Sony гэхдээ бас яг сонирхчийн хувьд гоё sharp зураг авах хөл би бол Sony-гийн зураг аппарат гэж сайн гэж би бол ойлгож байгаа. Яг тэгэхээр манай найз нэг тийм камертай байсан байхгүй юу? Нэг жижигхэн. Би тэгээ бодож байсан байхгүй. За энэ камер одоо юу авч чаддсан бол таа. Тэгээ дараад зураг аваад явж үзсэн. Тэгсэн чинь айгүй сайн авч ирсэн. Айгүй шарп авч ирсэн. Тэг чи одоо чинь юунд бас ашиглахаасаа зориултаасаа болоод өөрөө бас болох юм те буюу. Оо болно. Ер нь бол энэ одоо энэ хүмүүсүүд нөгөө YouTube блогер өдр хийгээл яваад байдсан шүү дээ те. Тэр хүмүүсүүд чинь энэ жижигхэн энэ Sony-гийн Fuji Film-ийн энэ жижигхэн аппаратуудыг ашигладаг шүү дээ. Ер нь бол асархан тэгээд айгүй Sony их зүгээр юм те. Тий айгүй тод гардаг те. Тод гардаг. Аа юу н Canon-ы нэг зарим дутагдaltaй юмуд нь болохоор орон фокус байдаггүй. Зарим камерууд нь. Гэтэ одоо бол арай өөр болсон юм шиг үлээ. Одоо энэ шинэ камерууд нь орон фокустай ерөнхийдөө болсон юм шиг үлээ. Одоо жишээлбэл миний камер одоо Canon 5D Mark 3 байхгүй юу? Одоо энэ бол орон фокус байхгүй. Одоо ингээ хүнийг ингээ дагаж фокуслахгүй. Чи өөрөө фокуслах гэсэн үг байхгүй юу? Manual-ийн фокуслах гэсэн үг. Тэг. Одоо нөгөө фрейм гэж байгаа дээ чинь. Тэр фрейм энэ чинь нөлөөлдөг юм. Хэдэн фреймээр аа тэр яг хуу нөгөө хурдтал та. Нөгөө одоо 7 фрейм per second гэж байгаа шүү дээ тий. Тэгвэл чинь секундэнд 7 зураг авах гэсэн үг багхгүй. Айгүй хурдтай авах гэсэн үг багхгүй. Аа тэгээд тэрнээс дээшгээ 10-ийг 15 мав 16 мурган секунд гээд юу фрейм авдаг байдаг л та. Тэр нь ихсэг тусам үнийн хувьд ч ихсэ бас л их л болно гэсэн үг л та. Сайн байна. Одоо юунд ашиглах вэ одоо тэр одоо их спорт зурганд. Спорт зурганд л юм шүү дээ. Юу нэ тээ. Спорт зураг. Хөдөлгөөнтэй. Ан амтан авах гэж байгаа хөдөлгөөнтэй авдаг тийм зургнууд их хэрэгтэй. Яагаад гэвэл бид нар чинь нөгөө моментиг алдахгүйгээр тэр зөвхөн тэр авах гэж байгаа моментийг алдахгүйгээр бүх моментуудыг авна гэсэн үг байхгүй. Кадртаа буулгаж авна. Тэгэл тэрнээс харж байгаа л гоё гарсан зургийг авах юм. Өөрөө сонгож янзлах гэсэн үг тийм. Би нэг өөр юм асууя. 5 минут шүү манай. Тэ нэг өөр юм асуусан. Бичлэг хийхэд утсаар хийсэн зүрх эсвэл зүрх Canon манаа ингээд зургийн аппаратаар бичлэг хийхэд них онц биш юм шиг санагдсан шүү дээ. Утас муцтай л бараг л адилхан гараад тах шиг болоо шүү дээ. Бичлэгний хувьд. Бичлэгний хувьд за би бол бичлэгний хувьд бол нэг сайн мэдгүй. Тэгтээ бичлэгний хувьд бол зураг хэрэв аппаратаар бичлэг авах гэж бол одоо энэ юу утаснууд ч болоо 4K маа авдаг шүү дээ. Аппаратн дээр 4K маа авдаг аппарат дээр мэрэгжлийн аппарат дээр бол айгүй үнэтэй байдаг аахгүй юу. Тэгэхээр ер нь бол утсаараа бичлэг авчихсан нь бол ер нь бол сонирхчийн хувьд бол хамаг илүү амарч. Тэр яг
бичлэгт чинь ийм зориулсан аппарат учраас бүр нэг ийм нэг дээрээ ийм бүр юм юм үүтэй шал өөр үйд юм шүү те арай өөр. Тэд чинь тий арай өөр. Яг мэрэгжлийн бичлэг авдаг хүмүүсүүд чинь тэд чинь камернууд нь шал өөр бүр амар үүтэй. Зураг авдаг камернууд нь шал өөр. Функц нь шал өөр гэдэг юм л те. Шал өөр. Тэгээ бичлэгийг бол уцаараа л хийсэн дээр. Тийм бичлэгийг бол угаасаа утаснууд бол 4K ма slow motion гэл бараг л бүхэл юу яадаг юмуд байгаа шүү дээ. Тэгээд тэрүүгээр чинь нөгөө frame per second гэдрэгэл байгаа шүү дээ. 120 frame per second гэл тэрүүгээр чинь GoPro roll бичлэг хийхэд бол зүгээр юм л те. Тийм. GoPro roll те. Яаж. Тэгэхээр ер нь Sony гайгүй юм шүү лээ те те. Sony юу? Яа яригдха болцیں۔ Nokia, Nokia юу вэ? Nokia юу? Nokia, юу вэ? Ямар? Nikon. Nikon. Тэр айгүй бидсэд ерөөсөө тэр үгүй үгүй. Тэр айгүй бас сайн камер штэ. Анх чинь Nikon гэж камер байдаг гэсэн штэ. Энэ Canon чинь сүүлд гарч ирсэн брэнд. Canon ч өмнө чинь ерөөсөө Nikon гэж байдаг байсан. Nikon бол бас л ялгаагүй айгүй сайн камернуудтай. Би харин Nikon дээр байж байгаа ийм юутай юм дүүлээ. Олимпиастаа олцсон чинь нөгөө ганцхан ленстэй болохоор надад сонголт гардгүй юм байна л да. Нөгөө урт линзийн зараа ицсэн чинь. Тэгээ энэ бодоодсон чинь энэ зүгээр л нэг ойр зургийн зураг авдаг линз юм байна л да. F4. Sony-гийн нэг тутагдал нь юу вэ гэхээр нөгөө линзний сонголт багтай. Дурангийнхын сонголт нь тий, сонголт багтай. Аа тэгээд дурн нь илүү жоохон үнэтэй байд. Canon-ыг бодвол. Аа би амьхандаа авар багтай гэж авсан чи харин нэг олон сонголт байдгүй юм шиг байна. Яг сонирхогчийн хүмүүс бол амар том том юм бариад гэдэг нь тий. Залагч та ямар камер авсан? Өг авсан. Энэ дээр над банад удаж байгаа зүгээр Olympus. Аа зөө зөө. Айгүй жижигхан гэж авсан аахгүй амар гэ. Аа. Нэг мандаг зураг авдаг юм болсон. Гэхдээ би бас өөрөө даалгавраас аягийг үлдээ. Тэгээд би анх Олимпиусаар зураг авдаг гэсэн шүү дээ. Анх Олимпиусаар зураг авч эхэлж ирсэн. Тэгээд дараа нь Canon руу шууд авч ороод. Тэгээд одоо ер нь Canon-ийн үнэн ч вэ? Аа зөв. Би Canon-оор эхлээд. Би эхлээд Canon D400-тай байж байгаа. Тэгээд дараа нь нөгөө Nikon-ыг нөгөө биолог манай биологч зураг шууны зураг мөрөг авдаг хүмүүс айгу Nikon-тай байгаад байдаг байхгүй. Тэгээд нөгөө Монголд байхад нөгөө айгу эрс тэрс уур амьсгалтай хүүтэн мөтэнд их Nikon нь илүү уур амьсгалыг илүү уур эрс тэрс уур амьсгалыг илүү төсөрлөдөг гэд манай багшны судлаач л тэгээд би Nikon-ыг аваад тэгээ одоо Nikon-ыг авчаад яг авсны дараагаас би линзийг жоохон сонирхож эхэлсэн чинь Nikon-ыг авсандаа жоо харамссан. Яг тэгэхээр Nikon-ы миний хүсэж байгаа линзнүүд Canon-ыхаас бүр хамаагүй өнтэй болчиход болдгоо. Тэгээ ингээд одоо ямар одоо хэрвээ би боди хэрвээ дахин солих болцоо гарвал дахиад Canon авах байх аа. Гэтэл надад Nikon их таалагдаад над яг чи энэ таалагдаад байдаг шүү дээ. Юу нэг над нэг дээдлийн нэг тохиргооных нь юмнуудын байрал марл нь яг чи Canon-аас илүү амархан хурдан юм шиг санагдаад байдгийн. Одоо хоёр роллер молортой байгаад байгаа. Одоо нэг мануал дээр тавилаа гэхэд нэг нь нөгөө уртлынхаа хурдаа нэг нь апертура ингээд хоёулаа айгүй хурдан хурдан ингээд эргүүлцдэг. Би юу Canon-ыг санахгүй байна яг нөгөө хоёулын зэрэг эргүүлэхийн тулд негийг эргүүлж хагаад нэг конопон дээр дараа нөгөөдхийг эргүүлж байгаа байх баг тийм нэг эргүүлж байгаа. Яаж вэ? Ерөөсөө хоёр юм дээр байгаал та. Адилхан ийм эргэдэг юмтай. Аа нэг нь наана юм байна. Нэг нь наана. Энд чэ нэ инчэнэ а тийм байна а тийм байна тийм байна юуних чин Nikon-ых чин яг урдтай хойно яг нэг нь эндээ нэг нь яг Nikon-ор авдаг хүмүүсүүд Canon-ор авч чаддаг вэ а Canon-ор авдаг хүмүүсүүд Nikon-ор авч чаддаг вэ нөгөө юу функцүүдийг хайгаад байдаг байхгүй юу яг хаана юу байдгийг юм бид харин тийм байлээ тэгтээ надад Nikon-ыг Canon-ы учир би урд нь гайгүй болоод байсан сүйд Nikon-ых Canon арай амар санагдаад байсан ш нь яг гэж ч юм. Nikon-ых би одоо хүртэл учрын олоог байгаа. Төм мянган менютэй. Менюнор орвол хэдэн 100 мянган ширхэг юм байгаа юм бүр.
юуны бүүм эдэн. Би өөрийнхөө очрыг олохгүй л явдаг. Яг одоогор basic юмудаа үзэл. Тэгээ нэг одоо ингээ гой гой хичээл мичээл үзэл ингээл аа ийм штэ тийм байна гэж жагаал 2 3 сар ингээл ажил төр сургууль гэж жагаал эргэл авахгүй юулэ гэж шууд марцдаг юм. Sony-гийн бас нэг дутагдал нөгөө менюны системийнх нь айгүй юу замбрааг уу гэх юм уу. Юу ч ойлгомжгүй хаана юу байгаа ингээл амар их л юм ингээл тэнцэн ингээл меню дээр ингээл байгаад идэг. А Canon-ы болохоор илүү энгийн. Юу хаана байгаа нь ч тодорхой. Ингээл тодорхой. Айгүй энгийн. Одоо хэрэглэгчд нарт айгүй энгийн гэж хэлэх юм уу? Тэрүүгээрээс их хүмүүсүүд их татагддээ. Canon-ыг. Ог хамтсан нэг юм асууч. За. Одоо би ингээд одоо миний хойдолд гараад байгаа зураг байна шүү дээ. Тэ гэх юм. Одоо энэ ингээд бүрхэг жоохон бүрхэг аа мэдэгдэт байгаа. Бүрхэг өдөр байсан нь. За, тийм байна. Тийм байна, тийм байна. Тэгэхээр би одоо энийг гэрэлтэй авахыг гэвэл зураг авахтаа би iOS өдрөө өөрчлөх үү эсвэл авсныхаа дараа янзлсан дээр үү? Алайл нь болов. iOS бол авсны дараа айсаг өөрчлөнө гэж байхгүй л тээ. Үгүй гэр зурга ингээд гэрэл мэрлээ. Аа, гэрэл мэрлээ юу? Зураг засах та айгүй мө. Тэгэхээр амар цаг ороод үү. Тэгэхээр авахаас урга авахаас өмнө өчрөө. Аа, тийм ер нь бол зурга авахаас өмнө нөгөө хөдлөд байгаа нөгөө метр ба штэ тээ. Тэрийг нэг жоохон 0-аас нэг 0.5 дээр ч авьяж тийм үү тээ. Хэрвээ жоохон гэрэлтэй гаргая гэх юм бол тэр метр нь Олимпус өдр төр айлхан байх уу те? Байх л энэ дэр нөгөө. Яг адилхан. Энэ дэр нь white balance ингээд шууд ингээд хүчээр ингээд бүх тохиргоонуудыг ингээд бүгдийг ингээд нэмж хагаад бүгднгээр нь шахварг нэмээд тах. Би тэгж ойлгоод байгаа. Шууд л цайруулаад авчихчих. Эсвэл юу болгоо нэг гур уртжээсээ дүмэн биз дээ те? Мо. Тий. Бүгд баг бүх камер дээр байгаа. Одоо жишээ нь штэ ингээд за Nikon-ор нэг зураг аваа, Canon-ор зураг аваа, дараа нь ингээд янцлаад ингээ нийлүүлэх гэсэн чинь хоорондоо ингээ ялгаатай малгатай байж байна. Тим бэ. Тэр угаасаа амар хэцүү шүү дээ. Тим тэр амар хэцүү юм шиг тий. Зураг мураг авдаг хүмүүс, кино мэнүү хийдэг хүмүүс тэр нөгөө юу ш white balance байж шүү дээ. Яг тэр зэрэг цуг тохируулдаг байхгүй. Одоо Kelvin-ийн 10,000 дээр яг цуг авъя гэд тэгхгүйгээр ингээд тэр white balance-ыг нэг жигд хийхгүй хүн өөрөөр balance-аар авчих юм бол дараа нь янзлахад амар бишлэгэнд ялангуяа тэр бол бүр амар хэцүү юм л те нөгөө нэг юу айгүй нөгөө юу ороод цаг их орно л доо бүгд бүх зурагнуудаа нэг хэмжээнд авалгах нэг хэрэг чинь хоёр өөр камераар авсан үртэл мэдэгдээд идэм шиг айгүй хэцүү тэгэхээр нөгөө энэ дээр чинь нөгөө тохиргоо байдаг одоо энэ AF гоо AV TV гэх нэг хоёр юм байгааз аха AV TV гэдэг энэ хоёр юм чинь нөгөө бүх зургнуудыг нэг хэмжээнд зөвхөн одоо нэг нь л өөрчилж бол өөрчилдөг байхгүй. Одоо жишээлбэл AF нь ISO тэгээд aperture хоёрын ингээд нэг юунд ингээд барьж автоматар ингээд тохируулж яадаг байхгүй. Shutter speed дээрээ чи shutter speed ингээд өөрчлөө шүү дээ. Тэнгүү чинь тэр хоёр чинь нөгөө юу F тэгээ ISO 2 ч ингээ автоматар ингээ өөрчлөгдөж идэх хэвгүй. Тийм тохиргоо энэ бас ер нь их зүгээр тохиргоо ш заримдаа энэ хурдан зураг, газ зураг авахын тулд ганцхан тохиргоог нь л хийдэг. Ерөөсөө чи shutter speed дээр нь л тохиргоог нь хийгээ явчихдаг. А тэгэнгүй чи нөгөө хоёр нь үлдсэн хоёр нь ингээ автоматар ингээ тэрийг чиний тохироосоо юунаас автоматар ингээ тохироод ингээ тохируулаад ингээ яваад идэх хэвгүй. Ямар ч юм нэг дараа нэг уулзаж аппаратаа барьж авч очиж байгаа зураг. Тэн агараа тэгж байгаа нэг хүмүүсийг нэг юм нэг бөөнөр явагдаг штэ нөгөө. Тийм нэг жижигхэн туур маягтай шуурго тэгэл байгаль маяглын тэгэл янз янзын зургийг нэг дагуулаа явах. Үгүй зүгээр ингээд Grandville Island-аар ингээд явхад гоё зурагдаар болох юм байлаа. Би нэг бүр 5-10 жилийн өмнө Nike-нтай байхдаа тэгж явж исэн. Тэгээд мартцсан. Тэгээд Nike-наас хүнд өгсөн. Тэгээд бүх сурсан юм мартцсан одоо тэгээд. Оо та хүнд өгөөгөө бол яг
бүр одоо бүр амар болсон байсан шүү дээ. Яаж вэ? Дандаа авахгүй бол мартчихсан юм байлээ. Тэгээд хараа. Тэгээд уулын жижигхэн аппарат авсан чинь энэгээр ерөөсөө дэгтэй зураг авахгүй дандаа авто ороо дээрээ нь хараад аваад байгаа байхгүй. Тэгээд одоо нэг гоё зураг авдаг бол л доо. Гэтэл портрет авахаар гайгүй гардыг. Яг байгалийн зурган дээр ирэхээр л ингээд эсвэл шүүн байшин дотор авахаараа ингээд ерөөсөө олигтой зураг гарахгүй. Тэгээд тэрэн дээр тэгээд авахгүй. Тэрийгэл очихыг олчвол байгалийн зураг байгалийн зураг гэдэг авах чинь автоматар ингээд яг нартаа өдөр ингээд автоматар ингээд авч байгаа гэрэл нэгтчихдэг байхгүй амар гэрэлтэй гардаг тэнгэр ингээд цав цагаан болчихдог байхгүй нөгөө үүл мүүл гарахгүйгээр оо юу тэлээ тэгэхээр чи нөгөө over expose хийчихэж байгаа байхгүй тэр нөгөө гэрэл нэгтэд тэгээ нөгөө тэр чин нөгөө яг нөгөө юуг нь яаж автоматар нөгөө тааруулж байгаа юм болохоо фокусж байгаа нөгөө одоо уул ус хүмүүс байгаа шүү дээ. Тэрэн дээр нөгөө гэрлийн тааруулахын тулд өгөхын тулд нөгөө зарим юм нэг ихсэгчтэй байхгүй. Тэгээд тэрэн дээр нгээд авчихаар амар гэрэлтэй цав цагаан юм. Эсвэл зарим юмнууд нь гардгүй ч гэдэм үү. Тэгээд гарч. Амар амар зоргч юм болчихлоо одоо яа. Одоо очиход хүн амтны тэгнэр цаа яах вэ? Чи яах вэ? Портретер ахуулах уу? Фокус шамдаар өхөө арч өхөө яах вэ? Асууж байгаа дарах юм шиг одоо тий. Ямар аа нэг тий. Тэгэл гол юм нь бол өөрөө л нөгөө зурга авч л практис хийх л одоо нэг надаа нэг зураг авахлах модель хэрэгтэй та аавар аавар модель хэрэг хэрэг болд ш модель олгоч гэсэн айгу хэцүү штт хэрэг чинь хамгийн хэцүү ажил да гэж зураг авах сонгочул гайгу модель хамгийн хүн ч л да гэж гэдэг бас модельнаас өөр ингээд авахлаа сурцсан байх хэрэгтэй юм шигтэй өөр ингээд пос мас аа тэгвэл их амар Тэгэхээр фотогийн нэг чинь интер гэж ярьдаг л. Өөрөө заагаад байхгүй. За ямар ч сан. Баярлалаа. Сан бүгд нь баярлалаа. За. Зүгээр. За бүгд нэ бай. За баярлалаа. Пейж гараг нэг. Амралтаа ямар ч сан баярлалаа гэж хэлээ. Нэг зохион байгуулалт юм олон юм бэлдээд бүгд нэг хэл заасан. Тэгээд 11 сард өөр хичээлүүд орно шүү. Одоо workshop танд таарсан. Web development би зааж эхэлсэн. DD бол prepare хийж байгаа хэ, бэлдэж байгаа. 12 сард YouTuber гэдэг. Бүхдүүд орж байна шүү дээ, тэ? Болно бол. Болно. Workshop бол бүх хүмүүст нээлттэй. Тэгээд та нар өөртөө шинэ юм заахаар, хүмүүст юм заахаар бол тийм шууд албагүй зааж болно. YouTuber introduction гэсэн энэ нэг хурдан заагаарэ. Энэ хурдан зааж өгвөл их хэрэгтэй байна шүү. Таад энэ царайныхаа энэ биенийхээ цаана гой гой далаа малаа энэ трийг яаж байлгаад байгаа юм бэ? Тэрийг өөр хичээлээр заасан. Энэ ийм тавд ирсэн юм уу? Тостой хичээлтэй. Ингээ авсан зураг мургаа хойноо таваад орж ирэлтэй өгөн ба. Бүгд зөв төрөх юм биш нэмэлт бас энэ чи бөө. Энэ хичээлийг рок рекорд хийцмээр шүү. Тэгээд сайтын дээр оруулнаа. Дахиж үзэж болно шүү. Ютубер нь 12 сарын 17-нд юм биш. Би энийг юунаас 9 сарын 17 гэж харчаад орох гэж гайхаад тэгснээ Ану руу хичээл чи одоо явахгүй юм уу гэж асуусан чи ямар хичээлгээд анд явуулж байгаа юм бэ лгүй гэд бодлоод байсан чи Дисембер гэсэн биш. Ану гээд явуулсан шүү дээ тэгтээ тий. Зохион байгуулагч гээд таны зохион байгуулагч гэдэг. Тэгээд ажилтаа болсон баха. Уг наа зумын айгүй хат би одоо нэг